Аа бид нар санал нэг байгаад байгаа маа энэ үйлдвэрийн аргаар бэлтгэсэн маха нэмийгээд. Тэгээ ерөөсөө манай 14 оноор ингээд үзэхэд байгаа бэлтгэсэн мах чинь дөнгөж 8% байгаа шүү дээ үйлдвэрийн аргаар бэлдсэн. Тэр чинь 16.8 мянган тонн л байгаа юм. Бодит байдал бол юм. Энийгээ бид нар сайжруулад махныхаа одоо олон улсын төвшөнд хүлийн зөвшөөрөгдсөн мах бүтээгдэхүүн боловсруулдаг үйлдвэрийн тоо маань гэтэл зөвхөн энэ жил ихэд нэлээд олон нэмэгдлээ. Цаашд энэ маягаараа явна гэж үзээд энийг 16.8 мянган тонн байсан суур үзүүлэлтээ 100 мянган тонн, 200 мянган тонн болгоё гэж байгаа юм. Тэгэхээр үйлдвэрийн аргаар бэлддэг энэ махан бүтээгдэхүүний маань тоо нэмэгдэнэ. А энэ дээр бол зөвхөн техникийн алдаа гарцсан юм ихтэй зэрэг хоёр махны шалгуур үзүүлэлт тавьсан байсныгаа нийт бэлтгэснийгээ орхив. А үйлдвэрийн аргаар бэлтгэсэн гэдэг таны санаа зовоод асуудал шүү дээ. Тэгэхээр энэ үйлдвэрийн аргаар бэлтгэсэн мах